Сам я цанр хумзагчдэй, тав хэндэй орюй мэндэв шуулий. Эрдэн тэлвизийн тав гаргийн орюй мэдээллийн хөтөлбөр эхэлж байна. Эхний хэмээдээ танилцуулъя. Эрдэн төлөврийн баяжуулах үйлдвэр бүтэмжийн хөдөлгөөн өрнүүлээд багагүй хугацаа өнгөрч байна. Энэ хугацаанд олон төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэн ажлын байрны нөхцөл байдлыг сайжруулж эдийн засгийн хэмнэлт гаргасан байна. Тус эхийн бүтэмжийн хөдөлгөөний сүлүүний мэдээллийг одоо хүргэе. Баяжуулах үйлдвэрт 2005 онд хэрэгжиж эхэлсэн бүтэмжийн хөдөлгөөний үр дүнд үйлдвэрлэлийн үзүүлэлтүүд тасралтгүй нэмэгдэж, бүтэмж чанарын дугуйлангууд 2 тэрбум орчим төгрөгийн хэмнэлт гаргах төсөлд ажлуудыг санаачилж, ажилчдын санал бодит ажил болж, эрдэнэ төлөврийн хөгжил томоохон хувь нэмрээ оруулсан. Бүтэмжийн хөдөлгөөний хүрээнд баяжуулах үйлдвэрийн ажилчид эхний хагас жилийн хугацаанд 54 бүтэмж чанарын дугуйлан 81 ажил сайжруулах ажил санаачлан хэрэгжүүлээд байгаа. За мөн баяжуулах үйлдвэрийн ажилчдын санал санаачлагыг нэмэгдүүлж, оролцоог чухалчилсан ажлуудад төлхөө анхаарч байгаа бөгөөд бүтээмчнэрийн дугуйлангуудын 2 дугаар хагас жилийн төслийн хэрэгжилтийг үнэлж байна. 2 дугаар хагас жилийн төслийн явц төсөл хэрэгжилт явж байна. За одоо энд бол одоо 50 орчим дугуйлан юм басна 79 гаруй ажил бүртгэгдээд явж байна. За 7 хоногос бид одоо бүтээмчнэрийн дугуйлангийнхаа явцыг 2 дугаар үнэлгээ хийхээр ингээд ажлаа төлөвлөж явж байна. За санлын системийн хувьд бол нэлээд бас бидний энэ жилийн гол зорилго бол ажилчнуудын оролцоог нэмэгдүүлэх. Ялангуяа итгэрүүдийн оролцоог боё инженер гинт гачтнууд оролцоог нэмдүүлэх юм зорилт төвшүүлээд ажиллаж байгаа. За энэ хүрээнд яг бас оролцоо өнгөрсөн оны мөн үеийг бодвол харьцуулахад бол нэг бага хэмжээгээр өссөн байж байгаа. За яг өнөөдрийн байдлаар эхний 9 сарын байдлаар бол байжуул фабрик дээр нэг 560 гаруй санал санлын системд бүртгэгдээд ингээд хэрэгжээд явж байгаа ийм дүнтэй байгаа. За тэгээ он тусал мэдээж бас бид энэ зорилтоо биелүүлэхин тулд бол тодорхой ажлуудыг зохион байгуулахаар ингээд төлөвлөлөөд явж байна. За бидний энэ оны Баяжуулах фабрикийн бүтэмжийн зөвлөлийн үндсэн зорилго бол бид нар бизнесийн төгөлдөршлийн үнэлгээ гэдэг нэг юм төвшин тогтоох үнэлгээ хийгдэд явдаг. Тэгээ энэ үнэлгээ маань сая хавар одоо инновацийн төвөөс хийгдсэн байж байгаа. Тэгээ энэ үнэлгээнийхээ бид нар дүн ахиулах ийм зорилт тавьсан байгаа. Тэгэхээр энэ бол нөгөө тухайн байгууллагыг бизнесийн ямарч байгууллагыг үндэг 7 категори үзүүлэлтээр дүгнэгддэг ийм үзүүлэлт байгаа. Тэгээ эндээс бид нар бас алин дээр нь анхаарах хэрэгтэй байна гэдэг дээр анализ дүн шинжилгээ хийгээд бас оны дуустал бас тодорхой ажлууд хийхээр ингэ төлөвлөө явж байна. Эрдэнэ төлөврийн баяжуулах үйлдвэрийн бүтэмжийн хөдөлгөөнийг нэмэгдүүлэхээр нэг тэнцүүнийг буюу ажилтан бүр санал гарах хаян эхлүүлээд байгаа. За үүнээр дамжуулан нэг нэгэндээ нөлөөлөх, идэвх санаачлагыг нэмэгдүүлэх зорилготой ажиллаж байна. Мөн инновацийн төвтэй хамтран баяжуулах үйлдвэрт 5 эс хөтөлбөр хэрхэн хэрэгжиж байгааг хөндлөнгийн аудитор үнэлүүлэх санаачлаг гаргаад байна. Энэ зун гандуу хур бороо багта байсан ч өнөөдрийн байдлаар ургац хураалтын ажил эхэлсэн. Ургацын гарц улсын дунджаас дээгүүр байх төлөвтэй байна. Энэ тухай аймгийн хүнс хөдөлгөөний газраас бэлтгэсэн мэдээллийг одоо хүргэе. Зархан аймгийн хэмжээнд ургац хураалтын ажил эхэлсэн эд өрнөж байна. Ургацын гарцын хувьд харьцангуй сайн. Үр тарианы компаниуд үр тарианы хураалтын үеэр ажилуулах ажилчдын хүсэлтэд аймгийн хүнс хөдөлгөөний газарт ирүүлсэн байна. За энэ дагуу Сэргийн анги болон хөдөлмөр зөвчлөлийн албатай хамтран компаниудад ажиллах хүчин хуваарлах асуудлыг судалж байгааг нь. За 200 гаруй хүнийг түр ажлын байраар хангах дүр зөрөх харагдаж байгаа юм. Орхон аймгийн хувьд ургацыг нэг гаагаас авах хэмжээ өмнөх жилийн дундчтай төхөх бөгөөд улсын дундчаас дээгүр байх магадaltaйг аймгийн хүнс хөдөлгөөний газрын дарга бидэнд өгсөн мэдээлэлтэй онцлж байна. За энэ жил аймгийн хэмжээнд үр тарианы урьдчилсан балансаар бол үр тариа нэг 14-с 16 центнер. За төмсний хувьд нэг 80 центнер, хүнсний ногооны хувьд бол гаагаас 60 центнер ургац авах юм. Урьдчилсан баланс хараад явж байна. За төмчлэн засгийн газрын тогтоолоор аймаг бүрт үр тэжээл бэлтгэх даалгавар өгөгдсөн байна. За энэ дагуу аймгийн фондод үр тэжээл бэлтгэх ажлыг зохион байгуулж байна. Мөн үр тарианы компаниудтай ярь тариа хорьсны дараа үр тарианы иш буюу сүрлийг хэрчихгүй үлдээх, буухалдаж үлдээхэр болж байгаа гэж байна. За ингэснээр үйлчлэлт хүндэрсэн тохиолдолд өвсний тэжээлийн нөөцөд нэмрэ олно гэж үзэж байгаа юм байна. Өнөөдрийн байдлаар аймгийн хүнс хөдөлгөөний газар 16600 гаад хянан баталгаа хийж үр тарайг улсын нөөцөд нийлүүлэх шаардлага хангасан болохыг тогтоогоо байгаа байна. Мэдээ үргэлжилж байна. Оросын холбооны улсын боловсролын системийн тэргүүн туршлагын судалгааны сэдвт эрдэм шинжилгээний хурал отгон билгийн нэрэмжтэй технологийн сургууль дээр зохион байгуулагдаж байна. Оросын холбооны улсын Москва хотын боловсролын чанарын үнэлгээ судалгааны байгууллага Монгол дахь Оросын хамтын ажиллагааны газар технологийн сургуулийн Орос хэлний төв хамтран Оросын холбооны улсын боловсролын системийн тэргүүн туршлагыг судалгааны сэдвт эрдэм шинжилгээний бахварлыг зохион байгуулж байна.
Тосоролд Орсын Албаны улсын боловсролын шинжээчд, Катюша цэцэрлэгийн багш сургуулийн хүмүүжүүлэгчд Эрдэнэ дотоод үйл ажиллагаа явуулж байгаа улсын болон хувийн хэвшлийн 34 цэцэрлэгийн арга зүйч боловсрол соёл урлагийн газрын сургуулийн өмнөх боловсрол хариуцсан мэрэгжилтэн ерөнхий боловсролын сургуулийн орс хэлний багш нар Булган аймгийн боловсрол соёл урлагийн газрын орс хэлний мэрэгжилтэн зэрэг 120 гаруй багш нар оролцлоо. Манай энэ үйл ажиллагааны зохион байгуулагчид нь бол Оросын соёл шинжилгээ ухааны төв, за боловсролын чанарын үнэлгээ байгууллага Москвагийн, за мөн технологийн сургуульд орос хэлний төв юм аа. Тэгээд манайх энэ үйл ажиллагаа бол өнөөдөр Оросын Албаны улсын Эрдэнэ дотох ерөнхий консулын дэмжлэгтэйгээр зохион байгуулж байна. Тэгээд манай одоо энэ Москвагаас шинжээчдийг энэ одоо там эрдэмтнийг урьж авчирж байгаа нь бол маш их одоо үр дүнтэй үйл ажиллагаа болж байна. Энэ үйл ажиллагаа бол манай анхны энэ Эрдэнэ дотод явуулж байгаа үйл ажиллагаа бишээ, боловсралтай холбоотой. Тэгэхээр бид нар бол боловсралыг аль болохоор дэмжих, аль болохоор одоо тэргүүний шилдэг туршлагаа хуваалцах, туршлага солилцох, за багш нарынхаа орс хэлний багш нарынхаа ялангуяа мэрэгчлийг дээшлүүлэх талаар бас баггүй ажлыг зохион байгуулдаг, хийдэг манай дээр сургалт семинарууд явагддаг манай Орхон аймагт. Тэгэхээр зэрэг энэ бол төрөл үйл ажиллагааны нэг одоо хэсэг юм аа, үргэлжлэл юм аа. Тэгэхээр өнөөдөр технологийн сургалт одоо бас тодорхой хэмжээний сүүлийн үеийн боловсрол судлалын сургууль хөгжлөх ухааны ном сурах хүч ирсэн. Энэ ном сурах хүч бол одоо технологийн сургалт үлдэн технологийн сургуулийн орс хэлний төв бол энийг энд эдгээр ном сурах хүчгээ ашиглаад багш нартаа уншуулад хилцүүлэг зохион байгуулад ингээд багш нарынхаа одоо ур чадварыг, мэрэгжлийн ур чадварыг сайжруулахад мэдээж цогц хэмжээгээр хувь нэмрээ оруулах гэдэг тэтгэлтэй байна. Тэгээд ер нь бол бид нар боловсралыг одоо энэ хөгжүүлэх талаар цаашид үр бүтээлтэй хамтран ажиллана. Манай энэ Оросын Албаны улсын Эрдэнэ дотох консулын ерөнхий консулын газар бол өөрийнхөө хамарсан тойрог болох Орхон Хөвсгөл Булган аймагуудад бол цаашдаа ч гэсэн үйл ажиллагаа явуулах болно. Тусурлаар Оросын Албаны улсын боловсролын салбарын томоохон төлөөлөл сургууль хүмүүжүүлэгч Ушинскийн хувь хүний хүмүүжилд хилний өрх хэмэх үдэл баримтлалыг хэрхэн дэлгэрүүлж байгааг практикт суралцсан судалгаа илтгэлийг Казахстаны боловсролын ухааны профессор Любов Немажаповна Рулене багш нарт танилцууллаа. Мөн Москвагийн их сургуулийн профессор Нежина Александровна Шмелева нэр сургууль хүмүүжүүлэгч Вигоцкийн үдэл санааг боловсролын салбарт дэлгэрүүлэн соёл түүхэн өвийг сургууль хүмүүжүүлэх арга зүйтэй нийцүүлэх нь сэдвээр ихтгэл тавилаа. Технологийн сургуулийн орс хэлний төвийн үйл ажиллагааг өргөтгөж, Оросын боловсролын салбарын тэргүүн туршлагаас хуваалцах үйл ажиллагааг энэ мэтчлэн шатраатай зохион байгуулахаар төлөвлөж байна. Дэлхийн зах зээл дээр сүүлийн өдрүүдэд зэсийн үн бага зэрэг буурсан хандлагатай байна. Зэсийн үн ханш буурахад ямар хүчин зүйл нөлөөлж байгаа талаар манай сэтгүүлч дараах мэдээллийг бэлтгэжээ. 9-р сарын эхний 12 өдрийн байдлаар зэсийн сарын дундаж үн 6797 ам-доллар тоон байна. Сүүлийн өдрүүдэд зэсийн үн сарын ихэнх үетэй харьцуулахад 300 гаруй ам-доллараар буурчээ. Дэлхийд зэсийн эрэлтээр тэргүүлэгч Хятад улсын цэвэр зэсийн импорт 2018 оны эхний 8 сард өнгөрсөн оны мөн үетэй харьцуулахад 12.7% буурсан. За Хятадын зэсийн хөдөр болон бажимлын импорт оны эхний 8 сард өнгөрсөн жилийн мөн үетэй харьцуулахад 5.7% буурсан үзүүлэлтэй байгаа юм а. За энэ тухайн мэдээлэл зэсийн үнд буурахад нөлөөлсөн байна. За мөн биржүүдийн зэсийн нөөц өссөн тухайн мэдээлэл үнд буурахад нөлөөлсөн талаар их сурвалжууд мэдээлж байна. Үүний зэрэгцээ ажил хаялт болон бусад нийлүүлэлтийн хүндрэлүүдээс шалтгаалan зэсийн үн буурсан бөгөөд чилийн зэсийн үйлдвэрлэл ирэх сарудад өсөх хандлагатай байгаа тухайн мэдээлэл үн буурахад мөн нөлөөлсөн байж болзошгүй байна. Эрдэнэ төлбөрийн эрдэсүүлж компани нь нэн төрүүн хөдөлмөр аюул байдлын ажлын хувцас хувийн хамгаалах хэрэгслийн үзэгдлийн яаралд оролцоох мэрэгжлийн ихтэй сургуулийн оюутнууд болон загвар зохион бүтээгчдийн дунд уралдаан зарлалаа. Эрдэнэ төлбөрийн эрдэсүүлж компани 1991 онд байгуулагдсан цагаас хойш эрдэнтийн хэмжээнд төдийгүй дотоодын зах зээлд нэр хүнд бүхий баялаг туршлага хуримтлуулж салбартаа үйл ажиллагаа тогтмолцсон хэрэглэгчний сэтгэл ханамжид нийцсэн олон төрлийн өнгө дизайны өргөн сонголттой бүтээгдэхүүн үйлдвэрлэн ажиллаж байна. Мөн жил болгон техник технологийн иж бүрэн шинчилэлтийг үе шаттайгаар хийхин зэрэгцээ түүхий эдийн болон эцсийн бэлэн бүтээгдэхүүний чанар хэрэглэгчний сэтгэл ханамжид голлон анхаарч загварын шинчилгээг тогтмол хэрэгжүүлж үйл
ажиллагаа өргөтгөж байна. Энэ удаад тус хамтлагын мэрэгжлийн байгууллагуудын дунд ажлын хувцсны загварын уралдааныг өргөн хүрээнд зохион байгуулахаар боллоо. 2017 оны эхний одоо 2 үлрэл одоо 3 дахь үлрэл дүүсэх гэж байна. Энэ шинэ бол үндсэндээ бид бол бас тодорхой хэмжээний 2 дахь үлрэл бол 70 сая дараагийн 2 дахь үлрэл бол 80 сая ийм ашигтай ажилласан. За энэ ашигтай ажиллагаагаа бол бид Эрдэнэ төлөвлөрийнхээ одоо ажилтнуудын ажлын хувцсыг өөр одоо шинэлэг загвараар гаргаж ирэх нь энд бол бас тодорхой хэмжээний ашигтай ажиллагааны хамзартлыг гаргаж төлөвлөж хийж загварууд гаргаж ирж байгаа. Тэгэхээр энэ дээр бол бид Монголын одоо уул уурхайн салбарт анхдагч үйлдвэрийн хувьд энэ одоо уул уурхайн чиглэлийн ажлын ажил мэргэжлийн онцлог тохирсон 21-р зууны уурхайчин гэсэн ийм ажлын хувцсны тийм коллекс бүрдүүлэх ийм ажил явагдаж байна. Мэргэжил бүхэн сайхан 2017 ажлын хувьсны загвар зохион бүтээх уралдааныг эрсүүлж компани маркетингийн албанаас 9-р сарын 15-наас эхлэн зарлаж байна. Тус уралдаанд оролцогч оюутан залуус урлаг эрдмийн салбарын төлөөлөл болсон загвар зохион бүтээгчид энэ оны 4-р улирлын туршид бүтээлээ эрэлүүлэх боломжтой юм байна. Энэ гадаа өвөл гадаа ажилтдаг гагнуурчдын өвлийн хувцсыг гаргасан байгаа. Энэ материал үндсэн материал нь болохоор энэ гал тасвртай тав. А тэгээд яг гагнуурын очих хүрэх хэсэгт нь болохоор илэг оруулсан. За илэг нь болохоор халууныг нэвтлэх чанар тэгээд галт төлөгт байдал нь хамгийн төсвөртэй тооцогддог. А тэгээд нэхий дотортой. За энэ нь болохоор угаалгах цэвэрлэгээнд өгөхөд зориулагдаад салдаг дотортой. Ийм ята. А тэгээд гагнорын хувц нь болохоор цацруулагч буюу гэрэл агч айдлын утас зэрэг нь болохоор галын очинд төлөгдөх магадлал өндөр байдаг учраас цацруулагчийг болохоор хавчаар маягаар нарийнхан оруулж гисэн. А айдл нь болохоор бас айдлын утас нь болохоор галт төсвөртэй утасаар аягдчих хийгдсэн байгаа. За тэгэхээр одоо цаашид болохоор шин загварын уралдаан зарлж байгаагийн гол зорилго нь болохоор бусад мэрэгжил төрлүүд дээр жишээлбэл тэсэлгээчд ямар хувцс өмсөх вэ, ган хайлагчд ямар хувцс өмсөх вэ, тэр бүх ажлын байранд нь тохирсон ажлын хувцсыг гаргах зорилготой. Хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн хувцс нь ажлын байрны онцлог нөхцөлд нийцсэн байх шаардлагатай. Иймээс тус уралдааныг зарласнаар үйлдвэрлэлийн үйл ажиллагаанд чухал үүрэгтэй баялаг бүтээгчдийн ажлын хувцсыг бүтээхээр эх оны бизнес төлөвлөгөөнд тусгач. Мэргэжил бүхэн сайхан 2017 ажлын хувцсны загвар зохион бүтээх уралдааныг Эрдэнэ төлөвлөрийн 40 жилийн ойд зориулан зохион байгуулж байна. Уралдааны талаарх дэлгэрэнгүй мэдээллийг 9988 TTTT5 утсаар лавлана. Эрхэм үзэгчдээ, манай мэдээллийн хөтөлбөрөө зочны ярилцлагын цагаар үргэлжилж байна. Зочинтой сэтгүүлч уучрал ярилцсан. За арай минь түргийн эрхэм үзэгчтэй мэдээллийн үйл хөдлөлийн маань энэ өдрийн зочинтой ярилцах цаг болсон байна. За өнөөдрийн зочинд Эрдэнэ төлөвлөрийн эрчим хүчний цехийн цэвэрлэх байгууламжийн технологч Залбаа Цэцэг өргөдөөрсөн байна. Танд энэ арай минь түргийн. Танд ч гэсэн арай минь түргийн. За эрчим хүчний цехийн маань цэвэрлэх байгууламжийн тухайд одоо товч танилцуулахгүй үйл ажиллагаа чиглэлтэй зорилтын тухай бас манай үзэгчтэй тодорхой ойлголт эхлээд өгсөн дээр авах гэж бодчих. За манай цэвэрлэх байгууламж маань нийтдээ 7 инженер техникийн ажилтан ингээд нийтдээ бол 70 ажилтан энэ одоо цэвэрлэх боломжийн үйл ажиллагааг хэвэн явуулахад чигд явуулахад оролцож байгаа маа. За цэвэрлэх боломж маань үйлдвэрийн болон ахуйн бохир усыг татан зайлуулах. За тэгэд цэвэрлэхтэй механик, биолог, гүний халдваргүйжүүлэлт гэсэн энэ дөрвөн шаттайгаар цэвэрлдэг ийм байгууламж байгаа маа. За өнөөдрийн байдлаар бол байгууламжууд маань бүрэн хүчин чадлаараа ажиллаж байна. За намар өвлийн ажлын бэлтгэл ажил хийгдээд байгууламжуудыг суллаж угаах засвар үйлчилгээ хийгдэх ажлууд ингээд 100% хийгдээд ингээд явж байна. Ер нь цэвэрлэх байгууламжийн одоо бие модны үйлдвэр яг хаана байдаг вэ? Тэр апкагаар эргэхэд ингээд тойноос нэг юм тоогоо шиг өнөөд байгаа дээр тэр мөн үү? Тэр биш ээ. Тэр бол яг фабрикийн технологитой холбоотой. А манай цэвэрлэх байгууламж бол одоо яг хаягдлын ажихуун нааталд манайхан мэддэгтэй мах усруулах үйлдвэрийн яг ертөнцийн зүгээр зүүн урд талсаасаа шинжилжээсэн тийм үү гэдэг. Тэр юунд байрладаг. А яг цэвэрлэх байгууламжийн хувьд бол тийм тархаа ботрохоо юм бол байхгүй. Яг одоо тэр шат амжилгууд, механик цэвэрлэгээний үе шат, биологи цэвэрлэгээ ингээд халдваргүйжүүлэлт гээд бүх үе шатууд маань одоо цэвэрлэх байгууламжийн маань яг үйлдвэрлэл явдаг.
энэ бүсэд бол байрладаг. Тийм юм байна. Ер нь эрдэнэ төлөврийн техникчүүд бүхэн жилийн тур шүү хийх вэ гэдгийг оны сүлжээр бас төлөвлөж төлгөө тодорхой төлгөө гаргадаг байгаа. Танай цэвэрлэх байгууллагын тухайд энэ оны төлгөө ер нь хэрхэн биелэлттэй байна? Зорилог зорилтуудаа хэрхэн биелүүлж байна? За манайх бол ахуйн үйлдвэрийн болон ахуйн хэрэглээнээс гарсан аж ахуйн нэгжүүдээс гарсан ахуйн хэрэглээний бохир усыг татан зайлуулж одоо стандарт төвшөнд цэвэрлэх одоо ихэм зорилготой. За тэр зорилтой бол манайх бол биелүүлээд явж гин. Ер нь 100% биелэгдэж гин. За нөгөө шоо метр усыг одоо сартаа. Ер нь бол төслийн хүчин чадал маань хоногтоо бол 24,000 метр куб бохир усыг одоо цэвэрлж татан зайлуулах хүчин чадалтай. За одоогийн байдлаар бол энэ хүчин чадлынхаа 70-80% л ер нь бол ашиглаж байна гэсэн үг. Тий. А сүүлийн үед яг одоо танай цэвэрлэх байгууллагууд дээр техник технологийн шинжилтүүд бас нөгөө цахилгааны зардал хэмнэлтийг гаргах зорилгоороос хийж байгаа ажлууд юу вэ? За техник технологийн шинжилтүүд гэвэл одоо 2002 оноос хойш эхлээд одоо тунгаагуураудыг шинээр суулгуулах, солих, за насоосны хүчин чадлуудыг одоо сайжруулах, тэгээ цахилгаан эрчим хүчний хэмнэх энтер гээд янз бүрийн асуудлууд бол ингээд графикийн дагуу хийгдэж байгаа. За одоо яг хийгдэж байгаа ажил бол манай цэвэрлэх байгууллагын 1-р тунгаагуураас гардаг түүхий тунц буюу лагийн талбай насоосны станц гэж байдаг. Тэндээр бид хуучин Орсын насоос байсныг Герман улсын Grundfos гэдэг насоосоор сольж шинжилж одоо монтажийн ажил дуусаад номер гашгүй ажил төлөөлөгч хөхгүй гэдэг явж байна. Мэдээж насосыг солихоор бас үйлдвэрлэлийн үйл ажиллагаа үр дүнд бас нөлөөлөх бах тий. Энэ талихын тэглэг яг хаа үйлдвэрлэлийн үр ашиг мөн одоо цахилгаан эн чинь бол хөдөлгүүрийн хүчин чадлын хувьд бол цахилгаан эрчим хүч маш бага хэрэгэлдэг. За ийм хүчин чадал өндөртэй насос учраас тэр одоо бохирсны маань өөрөө өртөгт бол мэдээж нуулаа үзүүлнэ. Ахуй хэрэглэний усыг байдаг гэж юм. Ер нь үйлдвэрлэлийн бохир усыг яадаг юм. Зөвхөн танахаар ахуй усыг л бас зөвөрлөд юм уу? Энэ ялгааг нь бас энэ ялгаатай. Үйлдвэрлэлийн бохир ус маань юу байдаг вэ гэхээр ер нь бол баяжуулах фабрикт одоо хөдөр боловсруулахад баяжуулахад хэрэглэж байгаа тэр одоо тэр хэрэглэнээс гарч байгаа усыг бол үйлдвэрлэлийн бохир ус гэж байгаа. Ахуй бохир ус гэдэг нь бол бидний одоо өдөр тутамд хэрэглэдэг тийм ээ одоо найл дүүш тэгээ угаалтуур энэ угаалгын газруудаас гарч байгаа энэ бохир усыг ахуйн бохир ус гэж хэлээд байгаа. Тэгэхээр манайх биологи цэвэрлэгээтэй байгууламж энийгээр онцлогтой. Ер нь бол ахуйн бохир усыг биологи цэвэрлэгээтэй байгууламжаар цэвэрлдэг. Иргэдийн дунд яа гэхээр ер нь бол үйлдвэрлэлээс гарч байгаа бүхэл бохир усыг одоо цэвэрлэх байгууламж цэвэрлэх ёстой байна гэдэг ойлголт. Энэ бол арай өөр хоёр ондоо ойлголт юм шүү. Технологийн хувьд ч гэсэн хоёр ондоо технологи байдаг юм аа. Цэвэрлсэн ус хаашаа нийлүүлдэг вэ? За цэвэрлэсэн байгаль орчиндас эрэг сөрөг нөлөө гарахын хэрс судалдаг бай. Цэвэрлэсэн усаа бол манайх проектын дагуу бол цэвэршүүлсэн бохир усаа бол хаягдлын аж ахуй буюу далан руу нийлүүлнэ. Аа мөн одоо хангалын гол руу цэвэршүүлж одоо хангалын гол руу нийлүүлэгдэх норм стандарт гэж байна. Тэр стандартад бид нар нийцүүлж цэвэршүүлээд нийлүүлдэг. Аа ерөнхийдөө Монгол улсын хэмжээнд манай цэвэрлэх байгууламж шиг цэвэршүүлсэн бохир усаа үйлдвэрлэлийнхаа технологиудад ашиглаж байгаа тохиолдол бол одоо ер нь байхгүй байгаа. Энэ бол одоо маш их одоо байгаль орчин талаасаа тэгээ үйлдвэрлэлийн одоо бас цэвэр усны нөөц одоо баяжуулах фабрикч маш их цэвэр хэрэгэлдэг штэ. Тэр нь тэгэхээр бас тодорхой хэмжээний одоо өртгийг бууруулах ийм одоо ач холбогдолтой юм байгууламж. Ахуйн хэрэглэнээс гарсан бохир усыг цэвэршүүлээд эргээд үйлдвэрлэлтэд ашиглаж байгаа. Энэ ер нь хизээнээс ашиглаж эхэлсэн юм. Энэ 2008 оноос хойш. Тэгээ 2008 он 6 оны сүүлээс эхэлж энэ зург төслийн ажил хийгдээд инженерийн шугамжилжийнх нь ажлууд хийгдээд 8 оноос эхлээд маш их хэмжээний эдийн засгийн хэмнэлт гарсан байна. Ер нь бол гарсан гэдэг тооцоо бол байдаг. Тэ. Ер нь бол саяхан манай телевизээр бас нэг бүсгүй нэвтрүүлэгт орж яхад нэг билазыг угаахад 30 тонн ус шаардлагатай. 30 тонн усаар за шавар шахуутай цоны үлрэл бол бүр их ус зарцуулдаг гэдэг. Тэгвэл цэвэрлэх байгууламжаас гаргаад эргэж ашиглаж байгаа усны хэмжээ нэмэгдэх тусмал үйлдвэртээс ашигтай ахгүй. Үйлдвэрт ашигтай өөрийн өртгийг бууруулахад маш их ач холбогдолтой. Өшөө цаашаа одоо цэвэрлэх байгууламжид хийгдэх ажлууд зорилго зорилтоод юу вэ? За өшөө бол одоо манад дээр бол одоо хүчин чадлыг нэмэгдүүлэхээр шинэ өргөтгөл цэвэрлэх байгууламж баригдаж байгаа. Энийг бол бас иргэд мэдж байгаа. Яг адилхан хүчин чадлын хувьд бол хоног 24,000 м куб бохир усыг
цэвэрлэх хүчин чадалтай. Хоёр дахин нэмэгдэх нь энэ. Хоёр дахин нэмэгдэн. А энэ бол хот төлөвлөлттэй холбоотой. Цаашлаад одоо хотын иргэд орсон шуугчдын тоо нэмэгдэхтэй холбоотойгоор төлөвлөж гарсан ийм байгууллагч байгаа. Энэ байгууллагч маань мөн механик, биолог, гүний гэсэн ийм гурван төрлийн цэвэрлэгээтэй. А нэг ялгаа нь бол энэ дээр нэг шинэ технологи орж ирж байгаа. Тэн дээр биолог цэвэрлэгэн дээр агаартай агааргүй орчинд одоо бохирсыг цэвэрлэх нэг ийм давуу талтай цэвэрлэх байгууллагч маань байгаа. Мөн одоо иргэд их ярддаг да манахаас гарч байгаа тэр лагийн талбаанаас одоо их бохир үнэр үнэрттэй гэнтэр гэдэг. А энэ дээр бол бас лаг басруулах байгууллагчтай. Тэгэхээр зэрэг энэ асуудал бол бас энэ үргэлжлэл ашиглалтанд ороод яхаар шийдэгдэх асуудал байгаа юм байна. Ер нь одоо бохир усыг ахын чи үйлдвэрлэлийн бохир усыг ямар шатамжлахаар ямар технологиор цэвэршүүлдэг юм бэ? За зөвхөн тунгаагаад авд юм уу? Тодорхой технологи байгаа ах тий. За тэгэхээр би түрүү хэлсэн дөрвөн шатаар гэсэн. Эхлээд механик цэвэрлэгээний үе шатн дээр болвол механик холцыг ер нь бохирснаас салгаж авдаг. За тэр нь болвол сараалж эс тогтоогоор нэгдүгээр тунгаагуур гэж юм л да. За тэгэхээр эс тогтоогоорд яах вэхээр зэрэг эхлээд сараалжнда том ширхэглэхтэй диаметртай хогоо барьад аваад үлдчихнэ. Эс тогтоогоорт одоо эрдсийн бохирдол усанд ч юм бол одоо янз бүрийн бохирдлууд байна те эрдсийн бохирдлуудаа авна. За тунгаагуур буюу нэгдүгээр тунгаагуур дээрээ болвол уснаас хүндийн чингээрээ өөрө хөнгөн усныхаа гадаргуу дээр одоо өөхтөс болж хөвөн. А хүн чинтэй нь бол усныхаа яролд тундаг. Энэ байгууламжийг бол тунгаагуур гэж хэлээд байгаа. За эндээс гарсныхаа дараа биологи цэвэрлэгээ. Ер нь бол цэвэрлэх байгууламжийн гол амин суц нь бол энэ биологи цэвэрлэгэн дээр явагддаг. За нөгөө усандаа уусан байсан механик холцоо бид нар цэвэрлээд авчлаа. Үүний дараа усандаа уусан органик холцоодыг бид нар цэвэрлдэг. Ингийн тулд тэн дотор бид нар амьттар цэвэрлдэг. За тэр амьтд маань тодорхой агаартай орчинд өсөж үрдэж нэг осондоо нөгөө бохирсон доторх бохирдлоор бохирдол нь тэр амьтдын хоолунд болж өгдөг байна тий. Тэгэхээр тэнд бол маш нарийн тохиргоотой. За тэр амьтдын хэр хэмжээгээр дооцлох уу, тэр агаарыг яаж өгөх үү, энтэр бол энэ бол технологи нарийн технологи авч байгаа. За эндээс биологи цэвэрлэгээ цэвэрлэгдсэний дараа хоёрдугаар тунгаагуур. За тэгээд манай нэг байгууламжийн давуу тал нь одоо ер нь бол Монгол улсын хэмжээнд ганц байдаг хөрдөн шүүр, элсэн шүүр гэдэг байгууламж байдаг. Тэнд яг хөхөр ер нь бол тунгаагуураас гарсан нөгөө бохирдлоо улам нарийн шүүж цэвэрлж байна гэсэн. За ингээд хөрдөн шүүр, элсэн шүүрийн байгууламжаараа цэвэрлэгдсэнийхаа дараа нөгөө бохир усанд мань гитсний одоо нян үүсгэгч одоо савхамцрууд гэж нянгууд байдаг учраас тэрийг бид нар заавал халдваргуулж, дарангуулж ийж нөгөө усан орчиндөө нийлүүлэх ёстой. Тэгэхээр энд бид нар яадаг вэхээр зэрэг холоор ашигладаг. Маш нарийн технологи. Маш нарийн технологитой. За хий байдалтай холоо, шингэн байдалтай холоорыг бид нар одоо өндөр даралттай юм савнд одоо савлагдсан. Тэрийг бид нар дооцлоод тэгээд усан дотор халдваргуулж үлдээ явуулдаг. Ийм шат амжилттай байна. Цэвэрлэх байгууламжийн одоо байранд очиод сурвалжлах мэдээ авьж явах танах их тогттой юм билээ. Тэгээд бас хашаан дотроо их өөрхөн тогтчилт мөхчилт хийцэн. Мэдээж хотын төвөөс захтуу зайдуу ажлын байртай байна гэдэг цайны цагаараа бас яаж орж ирдэг бол гэсэн бодол төрж исэн. Ажилчдын нийгмийн асуудлыг хэрхэн шийддэг вэ? За ер нь бол Эрдэнэ төлөвлөрийн хэмжээнд бол ер нь нийгмийн асуудал бол нэг номер гэж ярьдаг тийм. За тэгээд ер нь бол тэр хөдөлмөрийн аюулгүй байдлыг эрүүл ах уу, ажлын байрандах эрүүл ах уу гэдэг тал дээр бол манай үйлдвэр маш их анхаарал тавьдаг. Ялангуяа манай цэвэрлэх байгууламж бол хэвийн бус нөхцөл одоо тэр чинь бохир орчинд ажиллаж байгаа. Тийм учраас тэр нөхцөл тий хортой нөхцөлд орж авдаг учраас тэр ажилч тэнд ажилладаг байгаа ажилчдын эрүүл мэнд эрүүл ах уу талаас маш сайн анхаарах хэрэгтэй байдаг. Тэгэхээр ер нь бол үйлдвэрлэл маань тасралтгүй учраас бид нар одоо үндний цагаараа одоо гард руу яваад ч гэдэг юм уу гэртэ очиад очих тийм боломжгүй. Тэндээ бид нар өөрсдөө өглөө очисон бол орой. Тийм халуун хоолны цайны газартай тэндээ одоо тэр хаан хүнсээсээ материалуудаа авчираад ингээд яг ажлын байран дээр халуун хоолоо идэж уудаг. За хорс ор мөгжүүлэх бүтээгдэхүүний хувьд бол манад тасралтгүй үүсдэг. Тэгээд жил болгон манай ажилчдын урцэн сэргийлэх эрүүл мэндийн үзлэгт ордог тийм л үйл ажиллагаатай явж байна. Энэ жилийнхээ үзлэгт орсон нь ер нь энэ жилийн үзлэг маань одоо хуваар товлогдоод 9 сар гэсэн одоо ингээд уртлын цэхүүд арай дуусаагүй байна. Ингээд үргэлжлээд орно. Тэр нь урцэн сэргийлэхт үзлэгт орсон үйлдвэрийн ажилчид бас нэг талаас үзлэгт орчоод орхигчдаг, нэг оншаа мэтчээл орхигчдаг бас сул тал байна гэж Медибасаас мэдээлж ирсэн. Энэ тал дээр бас үргэлжлүүлэн инжилгээ хийх, бас эрүүл мэндэд давнах тал дээр хэрхэн анхаарал тавьж байгаа бол
За тий, ер нь ингээд шинжилгээнд ороод тийм одоо өвчл илүү байна, давмгаалж байна. Одоо сүүлийн үед бол артерийн даралтын даралт ихсэх зурсцны өвчнөр өвчлөх энэ төр тохиолдлууд одоо маш их байна. Тэгэхээр манай цэхийн эмч гэж байдаг. Цэхийн эмчтэйгээ бид нар одоо байнгын харилцаатай ингээд төлөвлөгөө гаргацсан сар тутам уйлралт одоо тэр хүмүүсийн байнгын хяналтанд. За энэ жил та одоо шинжилгээ өгөхөд ямар одоо үзүүлэлт чинь одоо өндөр гарсан байна. Тэрнийхээ дагуу та одоо ингэж эмчлүүлэх ёстой гэд ингээд явуулдаг. Ийм л зарчмаар явж байгаа. Тэгэхээр хор сармагжуулах бүтээгдэхүүнийг аль болох ажлын байранд нь тухайн одоо ажилласан цагт нь тийм ээ ингээд зохистой хэмжээгээр нь хэрэглүүлэх гэдэг тал дээр маш сайн хяналттай тавьж ажиллаж байгаа да. Хор сармагжуулах бүтээгдэхүүн гэхээр ямар ямар бүтээгдэхүүн хэрэглэх вэ? За ер нь манай хэсгийн хувьд бол сүүс үн бүтээгдэхүүнүүд хэрэглэдэг. А артишок бас хэрэглэдэг. Чаг мог бас хэрэглэдэг байсан тий. Одоо бол ерөнхийдөө сүү компаниас сүүс үн бүтээгдэхүүн л их хэрэглэж байна да. Хангаж байна. За баярлалаа. А бидний ярилцах цаг энэ хүрээнд өндөрлөж байна. Бидний урилгыг хүлээж авч хөрөлцөн ирж бас ажил ажлын талаар тодорхой мэдээлэл өгсөн танд баярлалаа. Тэгээ таны ажилд амжилт хүсье. За та нар ч гэсэн маш их баярлалаа. Баярлалаа. Эрхэм үзэгчдээ өдрийн мэдээллийн хөтөлбөр маань үргэлжилж байна. За энэ удаа өдрийн зочинтой эрчим хүчний цехийн цэвэрлэх байгууламжийн технологич Залбай Цэцэгтэй бид ярилцлаа. Ингээд мэдээллийн хөтөлбөр маань үргэлжилж байна. Анхаарал хандуулнаа. Зочин сэтгүүлч хоёр та баярлаа. Одоо тав хүн үргэлжлүүлэн улс орн болон дэлхийд дахинд өрнсөн онцлог үйл явдлын талаарх мэдээлэл цахим утаснаас бэлтгэснийг хүлээн авна. Бүтээн байгуулалтын ажилда үндэсний үйлдвэрлэгчдийн сэмт ашиглахыг үүргэлээ. Зам тээврийн салбарын зүгээс дотоодын үйлдвэрлэл аж ахуй нэгжид дэмжих үүднээс бүтээн байгуулалтын ажил шаарддаг цемтүүдээ үндэсний үйлдвэрлэгч аж ахуй нэгжээс нийлүүлж байх талаар сайд Ганбата харьяа байгууллагуудад үүр болгосон байна. Энэ хүрээнд хөшгөн хөндөй чиглэлийн хурдны автозамын бүтээн байгуулалтад Мөнхийн Баянгол компаниас 22740 тонн цемтийг нийлүүлсэн бол Баян Хонгор Баядраг чиглэлийн автозамын бүтээн байгуулалтанд 4000 гаруй тонн, Толсон Сэнгэл Улиаста чиглэлийн автозамд 2000 гаруй тонн цемтийг тус ашиглаж байгаа юм байна. Тус шуурхай хурлын үеэр салбарын удирдлагууд өвлжилтийн бэлтгэл ажлыг нийт салбарын хэмжээнд шуурхай хангаж холбогдох үйл ажиллагааг ажлын хэсгийн шуурхай зохион байгуулах шаардлагатайг сануллаа. Мөн нүүрс тээвэрлэлтэй холбоотой асуудал, цагаан хад боомтод үүссэн нөхцөл байдлын талаар судалж, нүүрс тээвэрлэлтийг нэмэгдүүлэх чиглэлд анхаарал хандуулах талаар холбогдох албан тушаалтнуудад үүрэг чиглэл өглөө. Залуус сайн дураараа 4 тонн төм сураж. Намрын ажил залуус төслийн хүрээнд энэ сарын 8-аас 10-ны өдрүүдэд ургац сураалтыг зохион байгууллаа. Уг ажлыг ургац сураалтын ажилд сайн дураараа нэгдсэн 30 гаруй залуус Сэлэн Аби Ерөө сумын 2-р багийн сангийн аж ахуйдаар ажиллаж 4 тонн орчим төм сураасан байна. Тус ургац сураалтын ажил нь оюутан залуусыг эх орныхоо хөгжил зэсэглэлд багш болов хувь нэмэр оруулдаг байсан уламжлалыг сэргийх, залуусыг хооронд нь нэгтгэх, хөдөлмөрийн үр шимийг оюутан цагаас нь ойлгуулах, насан туршид үлдээх нанд нь дурсамжуудыг бий болгох зорилгоор 2013 оноос хойш зохион байгуулж байгаа юм. Намрын ажил залуус төслийн хүрээнд нийт 1000 гаруй залуус ургац сураалтын ажилд гар бие оролцчих. Сэлэн аймгийн Ерөө сум нь мал аж ахуй, газар сарнийлаг холсон бүс нутаг юм. Олон улсын хөөрөлт бууралтын нислэг 14.5 хувиар нэмэгдсэн байна. Иргэний нисгийн ерхий газрын харьяа буян тухай дахь Чингис хаан олон улсын нисэг буудал өнгөрсөн 8-р сарын 1-ний өдрийн байдлаар олон улсын хөөрөлт бууралтын нислэг 4163 буюу өмнөх оны мөнгөтэй харьцуулахад 14.5 хувиар нэмэгдсэн байна. Харин орон нутгийн хөөрөлт бууралтын 3317 нислэг үлдсэн 23 хувиар тус тус өссөн үзүүлэлт юм. Мөн Монгол улсын агаарын цагаар 62002 олон улсын нислэг өнгөрч өмнөх оны мөнгөтэй харьцуулахад 11.8 хувиар өссөн байна. Олон улсын өнгөрлөлт нислэгийн тоог нэмэгдүүлэх ажлын хүрээнд зам тээврийн хөгжлийн сайдын 2017 оны 1-р сарын 13-ны өдрийн агаарын замуудыг шинчилэн тогтоох тухай 9-р тушаалаар Монгол улсын агаарын зайд үзүүлэлтэд тулгуурсан навигаас бүхий замуудыг шинчилэн тогтоож 2017 оны 3-р сарын 30-ны өдрөөс нислэгийн үйл ажиллагаанд ашигласан ийнхүү үр дүнгээ өгч эхэлсэн гэж дүгнэсэн байна. Туулыг эрүүл мэндэд заналхийлж байгаа голоор нэрлэв.
Азуудын эрүүл мэндэд занлах хэлж байгаа 3 голын нэгээр туулыг нэрлэж байгаа тухай Томс Ротерсон дэлгэсэн байна. Иргэдийн мэдээлэл олж авах эрх хязгаарлагдмал байгаагаас хүмүүс унд ахуй хэрэгцээндээ ямар ус хэрглэж байгаагаа мэдэхгүй байна гэж тусан үзсэн байна. Тиймээс туул голыг Индонезийн уужуу Тайландын зүүн өмнөд хэсгийн голдоо ижил оршин суугчдын эрүүл мэндэд занлах хэлж байна хэмээн үзсэн байна. Америкийн нэгэн улс төвтөө дэлхийн нөөцийн хүрээлэнгийн шинэхэн тайлан Монгол, Индонез, Тайланд улсын иргэд Олын улсны чанар, болзошгүй эрсдэл болон хүрээлэн буй орчны мэдээллээр хаалттай байдаг гэж дурдж. Индонезийн Сиранхотын самхорхон аж ахуй эрхлэгчд уужуу голоос аж амьдралаа залгуулдаг бөгөөд ихэнх нь арьсны өвчтөй байдаг байна. Харин Тайландын хамгийн том аж үйлдвэрийн парк болох Мапта Пуэте Петрохим газрын тос боловсруулах болон нүүрсний станц төвлөрдөг нь оршин суугчдад улсныхаа чанарт санаа зовох гол шалтгаан болдог юм ээ. Озоны давхаргыг хамгаалах дэлхийн өдөр 2017 оны 9-р сарын 16-нд тохионо. Энэ үнд озон задлагдах байдлын тухай Монреалийн протоколын 30 жилийн ой тохиож байна. Энэхүү ойг тэмдэглэлийн өнгөрүүлэх ажлын хэсэг болох озоны нэр бичгийн дарга нарын газраас 2017 оны 9-р сарын 16-ны өдрийг нарны вэлдэх дэлхийн амьдрал сэдвээр дэлхийн озоны давхаргыг хамгаалах өдөр болгон тэмдэглэж өнгөрүүлэхээр шийдвэрлэв. Озоны давхарга нь нарнаас ирэх хортой хит хаяхан туяанаас манай гариг та биднийг хамгаалж дэлхийн амьдралыг хэвэн байлгахад тусалдаг эмзэгхийн бамба юм. Эрдэмтэд 1970-1980 озоны давхаргаа цогсон талаар анх мэдсэн бол озоны давхарууд цогсохоо үснээр нарнаас ирэх хит хаяхан туяаны хэмжээ ихсэж дэлхийн бүхэл амьдрал сөргөр нөлөөлнө гэдгийг онцлон тогтоосон юм. Арьсны хорт хавдар, нүдний болор цайх болон ургамлын ургалт хүнсний сүлжээнд очирсан хөний үүд нь нарны хит хаяхан туяаны өндөр өтөвчлээс үүсч буй үр дагавруудын нэгэн хэсэг юм. Дэлхийн хэмжээнд жил бүр арьсны хорт хавдрын өвчлөлийн 2-3 сая тохиолдол шинээр бүртгэгддэг байна. Хойс Олонгосын эсрэг шинэ хориг аргамжийн явна. Нэгдсэн улсын байгууллагын аюулгүйн зөвлөлөө өжгдөр хуралдаж, Хойс Олонгосын 6 дахь удаагийн цөмийн туршилтаа холбоотойгоор шинэ хориг аргамжийн явах асуудал санал нэгдлээ. Бүгд нарийн дахь Хятад улс болон Оросын холбооны улс оролцсон аюулгүйн зөвлөлийн гишүүн 15 орон бүгд нарийн дахь Хятад улс болон Оросын холбооны улс оролцсон аюулгүйн зөвлөлийн гишүүн 15 орон бүгд нарийн дахь хавдчилсан Солонгос ард улсын нүүрс, хар туул, далайн бүтээгдэхүүний экспортыг хориглохыг дэмжсэн бэ. Удаадараа улс төрийн бүм бүтээсэн хэмээн зарлаж, Америкийн нэгдсэн улсын санал хийх усны улмаас Вьетнамын эсрэг хориг аргамжийг чангатгаж байгаа нь энэ юм. Гэхдээ Америкийн нэгэн улс анх гаргаж байсан уг нарийн тартчсан Солонгос ард улсын эсрэг газрын тосны хориг тавьж Ким Жон-уны хөрөнгийг сарсах зэрэг саналуудаа эргүүлэн татчих. Шинэ хориг аргамжийн дагуу Вьетнам цөмийн хөтөлбөрөө санхүүжүүлэх боломжгүй болно гэж үзсэн байна. 2006 оноос хойш нэгэн улсын байгууллагаас ийхүү 9 дахь удаага Хойс Солонгосын эсрэг хориг аргамжийг хэрэгжүүлж байгаа нь энэ юм. Мэдээллийн хөтөлбөрөд төгсгөлдөө хотуудын ойрын 3 хоногийн цагаагаар мэдээ арилжааны банкудаас ирүүлсэн валютын ханшийн мэдээллийг хүргэе.
Эрх мүзэгштэй. Эрдэн телевизийн тав гаригийн орой мэдээллийн хөтөлбөр үүгээр өндөрлөж байна. Бидний та хамт байсан үзэгч тав гэндэ баярлалаа. Тав гэнэ маргааш ажилд амжилт хүсье. Баяр та үзэгчдээ.